үндэсний комиссийн тухай хууль хүний эрх хэрэгжүүлэх хангах асуудлаар жил болгон тайлан илтгэл гаргадаг. За 19 оны тайлан илтгэл хэрэгжилцээгүй одоо 20 оны тайлан илтгэл хамт хэлцэж байгаа. За 18 оны тайлан илтгэлтэй холбогдуулаад улсын хурлаас бас тогтоол гаргаж тодорхой шаардлагыг тавьж байсан. Шаардлагын биелэлт бол хангалтгүй, сая бол 58% нь хангалтгүй хэлсэн байна гэж. Хүний эрхийн үндэсний комиссийн одоо энэ хүний эрхтэй холбоотой илтгэлийн асуудлаар хамгийн сүүлд 2006 оны улсын хурлаас тогтоол гаргаж ирсэн юм байна лээ. А дараад нь 19 оныг тогтоол гаргаж байсан. Одоо бол зайлшгүй бас нэг тогтоол гаргаж энэ хүний эрх эрхчлөлийг хангах хүний одоо тийм үү амьд явах халдшгүй чөлөөтэй байх эрх. За энэ ковидын цар сахлын нөхцөл байдлаа холбогдуулж одоо сая ярьж байгаа хөгжлийн бэрхшээлт иргэдийн асуудал замун одоо иргэний болон одоо улс төрийн эрх эрхчлөлөө эдийн засгийн нийгмийн соёлын эрх. За одоо яригдж байгаа бас төрийн албаа агч нарын эмч цагдаагийн онцгой албаа агч нар гэдэг энэ олон асуудлыг зайлшгүй ярих шаардлага байгаа юм аа. Тийм учраас улсын хурлын хамгийн газраас бас энэ ихтгэл дээр бас үнэлгээний тайлан гаргуулсан. Энэ тайлантай холбоотой бас мэдээллийг өгөх ёстой баг. За хүний эрхийн үндэсний комиссийн тайланд бол 40 санал ирүүлсэн байна улсын хурлд. Энэ 40 санал дээр анхаарч ажиллаач гэж. За үүнийг бас үнэлгээний үр дүнгээд дүгнээд улсын хурлаас хамгийн газраас нийтдээ 13 цааш зөвлөмж гаргасан байгаа. Энийгээр тэгэхээр зайлшгүй одоо улсын хурлаас тогтоол гарах шаардлагатай байгаа юм аа. Энийг одоо бас манай хуралдаан даргалж анхаарал тавьж өгнө. Бид бас хууль зүйн байнгаараа хилэлцээд улсын хурлаа тогтоол оруулж ирээ. Зайлшгүй одоо тийм урд нь бол энэ ковид-19 гэдэг хүний эрхчлөлийг хязгаарладаг юм нөхцөл байдал байгаагүй. Сүүлийн 2 жил дараалал нь одоо хүний эрхчлөлийг хязгаарлалчлаа. Үүнтэй холбоотой олон асуудал үүсэж байна. Тийм болохоор Монголын төр, Монгол хүндээ анхаарч энэ эрхчлөлийг хангуулах тал дээр тогтоол гаргах ёстой гэж үзэж байгаа байнгаараа. Энд дээр бас манай тамгын байнгарааны дараад 1 минутын мэд үгэ. Сантгийн мэд цогт дараа микрофон байна. Тэгвэл одоо байнга ярьж байгаа шүү тийм ээ. Нөгөө эрүүл ябвал улсын наадам үүснэ гэж ярьдаг. Одоо наадам хийхгүйгээс ахуулаад өнөөдөр ковидгүй 100 гэж бид ярьсан. Наадмаа хийнэ гэж хүмүүс хүлээлттэй байсан. 100 жилийн өмнө ч ярьж байсан. Өөрөөс ахуулаад одоо хүний эрх зөрчигдөж байгаа нь маш одоо олон гомд саналуд гарч байна. Төрийн албаа агч нартай, эмч нартай холбоотой маш олон асуудлууд гарч байна. Хөгжлийн бэрхшээлт хэрэгтэй холбоотой олон асуудлууд гарч байна. Энэ болгон дээр бас хүний эрхийн үндэсний комисс харьцангуй одоо 6 бүлгээр тайлан дүгнэлтэндээ ийм юм асуудлууд байна. Эндээс нь дүгрээд нэг 40 асуудал дээр анхаарах хэрэгтэй байна. Улсын хурлын талд бас анхаарч өгөөч гэж бас саналаа ирүүлсэн байгаа. Улсын хурлын хамгийн газраас энэ дээрс ажиллаад тодорхой санал дүгнэлт зөвлөмж гаргаж байгаа, санал гаргаж байгаа. Тэгээ энэ талаар л тогтоол гаргаж өгөх хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгээ яг тодорхой ямар асуудлууд байгаа юунд анхаарах талаар бас манай хамгийн газраас нэмээд хариулт өгчөөч гэж хүсэж байгаа маань номын чимэг дараа. За ойлголаа. За одоо улсын хурлын гишүүн болоо.